Forest Scientific компанийн хувьд бид шинжлэх ухаан дэлхийг өөрчлөх хүчтэй гэдэгт итгэдэг. Тийм ч учраас бид дэлхий дахинаа ажиллаж буй эрдэмтэд болон судлаачдад хамгийн өндөр чанартай лабораторийн түнэг төхөөрөмжийг ханган нийлүүлэхийг зорж байна. Бидний бүтээгдэхүүн нь хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт судалгааны хэрэгцээг хангах хүйс байх зорилготойгоор зохион бүтээгдсэн. Эдгээрт байгалийн шинжлэх ухаан, эмийн судалгаа хөгжүүлэлт, материал судлалын шинжлэх ухаан зэрэг салбаруудыг нэрлэж болно. Бид Хятад улсын Гуанжу хотод төвтэй дэлхийн лабораторийн багшны үйлдвэрлэлээр дэлхийн хамгийн хурдтай хөгжиж буй үйлдвэрлэгчдийн нэг юм. Бидний бүтээгдэхүүн нь дэлхийн 70 гаруй улс оронд худалдан борлуулагдаж байгаа бөгөөд олон тооны дэлхийн брэндүүдийн хувьд итгэлтэй хамтрагч нь болж чадсан. Манай 10 жилийн туршид тасралтгүй үргэлжлүүлсэн инновац болон судалгаа шинжилгээний чадамжийг нэмэгдүүлсэн хүчин чармайлтын үр дүнд бид маш олон онцгой төрлийн хэрэглэхэд хялбар, үнийн хувьд өрсөлдөгчдөөс давуу байх бүтээгдэхүүнүүдийг хөгжүүлэн зах зээлд гаргах боломжтой болсон. Бидний эзэмшиж буй 100 гаруй патент нь манай судалгаа хөгжлийн чадамжийг илэрхийлж байна. Шингэн төрлийн усамлуутай ажиллах багаж тоног төхөөрөмжийн шийдлээр тэргүүлэгчийн хувьд бид ямагт найдвартай, тогтвортой үр дүн гаргахад зориулагдсан олон төрлийн пипетка, диспенсер, бусад олон төрлийн бүтээгдэхүүнүүд болон нэг удаагийн хэрэглэгдэхүүнүүдийг санал болгож байна. Байгалийн шинжлэх ухааны салбарт өргөн хэрэглэдэг багаж хэрэгслүүд болох нунтаглагч, нуклеин хүчлийг хандлах төхөөрөмж, PCR болон NGS дата санг бэлтгэх тоног төхөөрөмжүүд нь молекул биологи, эсийн биологийн салбарын лабораториудын хэрэгцээ шаардлагыг бүрэн хангахад зориулагдан бүтээгдсэн. Forest бүх төрлийн судалгаа шинжилгээний зориултаар лабораторийн ширээн дээр байрлуулан ажиллуулдаг олон тоног төхөөрөмжүүдийн өргөн сонголтыг хэрэглэгчдэд санал болгодог. Хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон үйлдвэрлэлийн орчин болон туршлагатай мэргэжилтнүүдийн баг нь танд хамгийн өндөр чанартай бүтээгдэхүүнүүдийг нийлүүлэх болно гэдгийг батлаж байна. Манай үйлдвэрлэлийн байгууламж нь Америкийн Нэгдсэн Улсын хүнс эмийн агентлагт бүртгэлтэй бөгөөд ISO 9001 13485 шанарын стандартын гэрчилгээтэй. Forest Scientific компанийн чанарыг эрхэмлэдэг бөгөөд энэ нь бидний үйлдвэрлэж буй бүтээгдэхүүн бүрт харагддаг. Бидний үйлдвэрлэж буй бүтээгдэхүүн бүрт гүйцэтгэл өндөртэй, найдвартай байдлыг хангах стандартуудын хамгийн дээд шаардлагыг хангасан байхыг шаарддаг тул үүнийг баталгаажуулах үүднээс маш нарийн шалгалтыг хийдэг. Бид зөвхөн гайхалтай бүтээгдэхүүн үйлдвэрлээд зогсохгүй, харьцуулшгүй үйлчилгээ болон дэмжлэгийг үзүүлдэг. Бид лабораторийн тоног төхөөрөмжийн худалдаа хийж байгаа биш. Бид хэрэглэгчидтэйгээ харилцаа холбоо тогтоож өөрсдийн өргөн хүрээтэй бий болгож чадсан дистрибьютор газруудаар дамжуулан таны хаа байгаагаас үл хамааран бидний бүтээгдэхүүн таны гарт хүрэх болно. Бид хамгийн сайн үйлчилгээ, өрсөлдөх чадвартай үнэ, хамгийн өндөр чанарын бүтээгдэхүүнүүдийг санал болгохын төлөө зорин ажиллаж байна. Ингэснээр дэлхий даяар тархаж буй хэрэглэгчдийнхээ сонголт найдвартай түнш болох болно. Forest Scientific таны итгэлтэй лабораторийн түнш.